Сангийн тухайн үйлэн дээр бол энэ нийгмийн баталгаатай холбоотой үндсэн юм аа. Тэгэхээр энэ дээр бас манай гишүү зөв ойлголт өгөхгүй бол нэг хэсэгэнд дэмжиж байгаа юм шиг нэг хэсэг нь өрөөсөө налын эмч нарын нийгмийн хамгаалалт холбоотой асуудал, тэр үржил селекцийн одоо асууд хариуцсан ажилтнууд нийгмийн хамгаалалт холбоотой асуудал дэмжихгүй байгаа юм шиг тийм уур амьсгал бас нэл яваад байгаа юм. Тэрэн дээр нь тулах юм бол энэ малчтийн нийгмийн хамгаалалт холбоотой асуудал дээр тэтгэврийн насыг 5 насаар найшуулах асуудлыг шийдүүлж байгаа. Малын эмч үржил зоо тэмдэгчнэрийн чинь хөнгөлтөө нөхцөлөө тэтгэврт гарах асуудлыг өмнө нь одоо бас шийдүүлж байсан. Яриад бол бас асуулт зүндээ биелдэе. Тэгэхээр энэ бол ерөөсөө бид ингээд нийгмийн хамгааллын асуудлыг шийдэхгүй гэсэндээ юм бишээ. 2-3 юм байгаа юм. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсонтой холбоотой бид нар чинь зарим хүссэн төвшнгөө сохурсан. Тэр бодлоготойгоо уялдуулж авч яваач гэж их хурлаас өмнө гаргасан шийдвэртэйг уялдуулаач гэж хэлээд байгаа нэг дахь асуудал нь. Хоёр дахь асуудал нь төрийнхөө албан хаагчдад тэгш шударга хандах хэрэгтэй гэдэг юм л байнга яриад байгаа юм. Өдөөс өмнө бид нар прокурорын тухай хуулийг баталсан, шүүхийн шүүдэр гүйцэтгэх байгууллагын хуулийг баталсан, албан хүргээ гүйцэтгэж явж байгаа амнаас алдсан албан хаагчдад 10 сарын цалинтай тэнцвэр хэмжээний тэтгэмж олгоноор баталсан шүү дээ. Тэгэхээр 10 жилийн 10 сар ингээд. Тэгэхээр одоо энэ дэс нь болохоор 36 сар ингээд ингээм юм ялгамжтай юмд орж ирээд байгаа юм аа. Энэ юмнуудаа л одоо их хурлаас хууль дотоод байгаад бас гарч байгаа хууль учраас жигдлээ чи бусад юмнуудтайгаа уялдаж авч үзээч хэл гэдэг асуудал ярьж байгаа. Хоёр дахь асуудал нь төрийн албаны тухай хуулиар тэтгэвртэй гарах тэтгэмжтэй холбоотой асуудлыг хуульчлаад бид нар чинь төсвийн тодтол батлахтаа 17 төсөв батлахтаа баталсан шүү дээ. Тэгэхээр тэр хуулиар зохицуулаа явах боломжтой учраас тэр хуулиар нь одоо зохицуулах боломжтой юмнууд байгаа юм аа. Их хурдаас өмнө нь одоо гаргаж байгаа энэ одоо шийдвэрүүдтэйгэн ижил хэмжээнд ижил төвшөнд л энэ одоо нийгэм батгат болоод асуудлыг нь авч үзээч гэдэг л асуудлыг би хэлээд байгаа юм л да. Тэрнээс өрөөсөн одоо малын эмч нартай холбоотой зоо техник нартай холбоотой асуудлыг нийгэм батгат болоод асуудлыг эсрэг одоо яриад байгаа юм байхгүй. Энийг одоо манай ажлын хэсгийн одоо бас зүг одоо ойлгож тэр одоо эцсийн хилцүүд бэлтгэхтэй их хурлаас өмнө одоо гаргасан шийдвэрүүд өнөөдөр одоо гаргаж байгаа энэ одоо шийдвэрүүдтэй уялдуулж бусад тул тогтоомжтойгоо одоо уялдуулж нийцүүлж энэ нийгмийн батгаат болон асуудлыг шийдэж чээ гэдэг ийм саналыг би хэлээд байгаа юм. Энийг одоо бас ажлын хэсэг хүлээж аваад эцсийн хилцүүд бэлтгэхтэй бусад одоо шийдвэр хууль тогтоомжтойгоо бас уялдуулах асуудлыг анхаарч үзээч гэж ийм л бас санал байна. Тэгвэл ийм ялгамжтай юмд маш их одоо яваад байна. За тэмүүлэг гүшүүн. За. За тэгэхээр бас яг энэ салбарт ажиллаж байгаа бас манай одоо малзууч нар маань, малын эмч нарын маань нийгмийн баталгааны асуудал бол ер нь зүгээр энэ салбарын маань бас цаашдын суур одоо хөгжлийн маань бас гол үндэс болох болов уу гэж бид хүмүүс үзэж байгаа. За ерөнхийдөө би зүгээр нэг санал төвшүүлэх гээд байгаа нь төрийн албаны тухай хууль маань бол яг зүгээр батлагдаад ингээд гараад явлаа гэхэд бол тэр үед нь бол тухайн одоо юу гэдэг нь хууль дээр орсон заалтуудыг бол дагалт хуулийн өөрчлөлтүүдээр ингээд оруулаад яваад байж болохгүй юу. За ерөнхийдөө олон улсын валютын сантай холбоотой асуудлыг бас та ярьж явах шиг байна. Тэгэхээр бид нар бол яг би өчтөр бас тайлбар хийх гээд бас микрофон олдохгүй ясаргал ингээд дууссан асуудал. Одоогийн яг мөрдөгдөж байгаа. Яг өнөөдөр одоо малын удмын сан эрүүлэндийг хамгаалах тухай хууль одоо 2001 онд батлагдсан энэ хуулийн дээр бол яг хуу маллын эмч малзууч нар бол дараах нийгмийн баталгаагаар хангана гэдэг дөрвөн заалтай байгаа. Тэгээд саяын тэр 3 жилийн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөнд тэтгэмж гэдэг юм уу 12 сарын одоо цалинтай тэнцэх хэмжээний нэг удаагийн мөнгөнд тэтгэмж олгохч гэдэг юм ажил олгохч олох гэж байгаа. Тэгээд эдгээр бол ер нь зүгээр өмнөх хуулийн дээр байсан асуудал бид нар зүгээр байсан асуудлыг байснаар нь чинь үлдээгээд төрийн албаныхоо тухай шинэ хуулийг бол тэр нь орж ирэхээр дахиад дагалт хуулийн дээр өөрчлөлт оруулаад явчих болохгүй юм уу? Юмиг байж бдэх вэ? Бас төрийн албаны хууль маань хэзээ орж ирэх вэ? Жил 2 жил болооч шүү, гүүч шүү. Тэгэхээр бол бид нар бас нэг завсар тим нэг зай орон зай гэп бол үлдээж бол болохгүй байх гэсэн нэг юм салтай байгаа. А олон улсын валютын сан толботой асуудал бол ихтэй тэргүй тэр бол шинээр зүгээр одоо юу гэдэг тэтгэмж, тэтгэлэг, цалин пүнлүү бий болох гэдэг асуудлууд дээр л хязгаарлалт байгаа болохоос биш. Өнөөдөр одоогийн мөрдөгдөж байгаа хууль нэр гэдэг юм одоо хэрэгжүүлж явж байгаа асуудал төр бол хязгаарлалт тавьсан зүйл бол би байхгүй шаарч байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэг тийм өрөөсгөл бол ойлголт яваад байдаг. Тэгэхээр өчтөр бол яг зүгээр генетик нөөцийн хуулийн дээр бол энэ заалт байхгүй болсон. Минийх бол яг одоогийн байгаатайгаа нийцүүлээд ингээ хийц асуудал байгаа. Тэгэхээр би зүгээр энэ
одоо би орж иж байгаа нь яг зүгээр энэ дээр бас нэг төрөөс олгох гэдэг юм арай өөр үг хэлдэг бас нэг ганц хоёр залтууд бол байх шиг байна. Тэгэхээр бүх асуудлуудаа бол одоогийн байгаль нийцүүлээд явчихвал ямар вэ гэдэг санал. Тэгээд дараа нь төрийн албаны хууль орж ирвэл хэрнээ хасагдах залтуудыг хасаад явчихъя гэсэн юм санал тавьдаг. За, Судбаатар гэж.